Наа намаг авга намаг загнтийн чи одоо мэдхгүй юм шиг дандаа ганцхан монголоор гэдэг юм шиг тийм үү сэжэр шүлэг байдаг юм уу гэж хизээ мэддэг юм. Яг л зүгээр их наадан болж байгаа юм чинь. Би нэг өөрийнхөө зүгээр нь дуртай сайхан монгол шүлэг уншиж байгаа хөө. Би энэ шүлгэнд их дуртай. Энэ наадмаас их ангид. Наадмын маргаашийн тухай юм. Чиргээ салагдсан нөхөр наадмын маргааш ирж Чэцэг дэлгэр минь хоёроо намрын донцорд хэлээ. 100-ны 3 сар дуулж ирсэн айргэн. Шарын аршин хөхөртэй уур адил буслна. Нутгийн олон гинж тэргээр багцсан найр намайг хэрэггүй шиг зөрөх багцахгүй шахцалдна. Талтадын сүнчнэр айргийн дээр аяглан хадам хадмын өмөр хоёр гардан байхад азтай хөрнөөс нь өрсөн дуутай дэжийн хүртэх гэж амтнаас 4 сар байж авгаа шуудаа гатлууллаа. Уучглаа би. Зуны 3 сар дуулж байсан дуутай цаг уучглаа. Зуны 3 сар дурж байсан сэтгэлтэйг нь цаг уучглаа. Самсаа нүгээр барих нүдний ягаар хорсож сэтгэл нэгэнтэй гэгэлцэхэд сэтгэл нэгэнтэй гэгэлцэн нолимс унгамаар болоход аргагүй ямар гихчийг аргагүй ирэхэд аяллаа. Сүүэрүүл 200 цогтох төгсөн нөхөр нь тай хормийнхаа зочидтай тоосон зүг ярьж харагдана. Айлын үдээ зогсон чигэртэй удаагаар дэдэг ам халтар жаалууд найранд хоргодохдоо намайг шохорхон. Хадмынхан өгсөн хадгийг дутуу гэхэн алмарч хоёр хүн уруул амжсан жүнстэй архан савируулан хайраар туссан хормдон жаргаан үгүй суун үгэлтэ харцаа өнгөнгөлөрч цэцэг дэлгэр минь бодлог хэллээ. Амаргийн дуугар шин унаг өхөн алдарч ахиад нэг амсхны ус шиг надад санагдлаа. Тугалтай үнээ барьсан нагац хаас нийлүү нухацтай билег өгсөн юм шиг сэтгэл үйг гарлаа. Найрынх нь гэрийг хайж гарлаа. Таон тушаа шалгал цол бүр аван эрэхтэл торгон дээлийнх нь хормой нүдний үзүрд үзэгдвэ. Жолоохомхон хураа зэрэгцээ тагтаа мордтол зааны ясан зэлбэр шиг сайхан царайнд үзэгдвэ. Гэмхийгөө мориндонд ашүр өгөн ухс гэж гэрийн гаднаас би шагын сум шиг үсэргэлээ. Хаа хөрхөө мэдхгүй гүйдлэр чинд явахдаа харин сэтгэл төстгүй юм байлаа. Эргэж гарлаа дүүнийгээ. Жэрэглийн дуцацхан зүудний юм шиг үзэгсэлнтэйч жам жамаар байдгүй зарилггүй хөлд үдүүллээ. Авч чадаагүй бэлзэгний өнгөн удам сайхан гэж агсан мөрний гүйдэл донд ертөн сэлэг шиг санагдлаа. Цэргээ салагдсан нөхөн наадмын маргааш ирж сэцэг дэлгэр минь хормаан намрын дунцарт хийсэн юм аа гэж. Наадмын маргааш хүний амьдралын олон хөвд дэлгэрдэг юм да. Тэгээд энэ жил энэ сайхан наадмын маргааш энэ намруу сайхан байх болтугай гэж юу гэдэг.